За, юуны тухай үзсэн? За, юу үлгэр дээр юу гарсан? Мангас эмээ. За. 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 Хүү мангасыг яагаад хүүхэд юу эмээ нөгөө нэг хүүд хэлсэн бол? А? Яагаад энэ гэж хэлсэн? Нөгөө манай Монголыг яг сүйтгэх гэсэн. Аа, за, сүйтгэх гээд байна гэдгийгсэн тий. Хүү тэгээ яаж мангасыг дарсан юм бол? За. Тэгээ нөгөө усан дотор нөгөө унаачихсан. Ааха. За. Энэ үлгэрт хамгийн ухаантай нь хэн байсан бол? А? Яагаад? Аа, мангасыг өөрийнхөө ухаанаар дарсан уу? Байлдаж дарсан юм болов уу? Тийм үү? Та нар ингээд ийм том чулуу ингээд дүүжлээд усан дотор ороогүй авах юм уу? Яагаад? Яагаад гэвэл бид тийшгүй. Тийм үү? Чулууг аврах авч хэлээ. Тийм үү? Хүү мангасыг юу гэж хэлээд ус руу явуулсан юм бэ? Аа. Та энэ үлгэрээс юу ойлгосон бэ? Юу ойлгосон? Аа, ус маш хүндхэн байсан, тийм үү? Энэ үлгэрээс юу ойлгосон бэ? Аа? Аа, хүнд чулуу үүрч болохгүй гэдгийг ойлгосон юм байна өшөө. За. За, энэ үлгэрийг дараа нь гэртээ дахиад үзээрэй заа юу? Аав ээжээрээ дахиж үзүүлээд ахдаа эгчдээ аав ээждээ эмээ өвөөдөө дахиад ярьж өгөөрэй заа юу? За, энэ сард үзэх үлгэр маань шүү. За юу хүүхдүүд ээ..